гэмтэ. Төрийн өмчтөд үйлдвэрийн газар компаниуд төрийн хэмнэлтийн хуулийг хэрэгжүүлж 80 орчим тэрбум төгрөг хэмжээ. Албан хэрэг хөлтийг захимжуулж төвжиж болох зардлыг танснаар өдөр тутмын урсгал зардлыг хэмж, ондуусл нэмж 5.7 тэрбум төгрөгийн зардал хэмнэх тооцоолыг гаргасан байна. Төв хамгийн өндөр орлого зарлахтай баталсан 22 оны 18 их 80 төгрөгийн төсөв хэмнэлтийн горимд шилжээд 4 сарын нүүр үзэж байна. Энэ хугацаанд нийтдээ 159 дэд тэргүүндэд орлогч зарах зөвлөхийг чөлөөлж сайдаас доош төвчны албан тушаалтан автомашин хэрэглэхийг хязгаарласан. Ингэсээр нийтдээ 587 автомашиныг засгийн газрын автобаазад хүлээлгэж өгчээ. Цаашаа төрийн байгууллагуудын автомашин үйлчилгээний захиалгыг онлайнаар авч хянах нэгдсэн системийг UbiCab компанитай хамтран хэрэгжүүлж аппликейшн хөгжүүлэлт болон туршилтын тээврийг эхлүүлсэн байна. Засгийн газрын автобааз бол үндсэндээ саналаа үнийн саналаа өгж байгаа. UbiCab саналаа өгж байгаа. Тэгэл бид нар зах зээлийн одоо судалгаа гэдэг нь багж тодорхой байгаа шүү. Өнөөдөр таксигаар явход бол 1 км-ийн үнэлгээ бол 1500-аас эхэлж байгаа шүү дээ. Тэгээд энэ жил бол нөгөө заалттай таксидууд бол хүлээлгийн мөнгөс авч байгаа тийм ээ. Тэгээд ер нь бол энийг зах зээлийнх нь одоо үн тариф руу бол дөхүүлэхээ зүр харахгүй байна. Хэмнэлт шийдэл бүхий цахим технологийн төрийн байгууллагын автомашин үйлчлэлийг нэвтрүүлснээр сул зохицуулалт хийх асуудал бүрэн шийдэгдэж эдийн засаг цаг хугацаа хэмнсэн хамгийн гол нь төрийн давхар процесс хувийн хвшил технологи цөөрөлсөн үйлчлэгийг нэвтрүүлж байгаагаар онцлог гэж албаныхан хэллээ. Тиймээс 2023 оны төсвийг цахим үйлчлэгээтэй уялдуулан батлах юм а. Нийтдээ 124.8 тэрбум төгрөгийг энэ жилдээ хэмжлэе гэж ингэж үзэж байгаа. За 2023 оны төсвийг боловсруулахдаа хэмнэлтийн хуулиа өмцлөж боловсруулалт хийж байгаа гэсэн. Тэр хэмнэлтийн хуулийн үндсэн агуулгач нь бол одоо хэрэгцээгүй барилга байшин барихаас эхлээд бүгдийг химнэ гэж байна шүү. Зайлшгүй шаардлагатай биш бол барилга байшин барих гэдэг энэ бодлогоос бүгд одоо татгалзах ёстой гэдэг бодлого орж иж байгаа. Тэгэхээр өглөө сангийн сайдтай уулзаж ярьж байхад бол бас одоо 2-3 орчим тэрбум төгрөгийн хэмнэлт бодтой үүсэх нөхцөл нь бий болж байна гэж ингэж бол үзээд байгаа. Төр өөрөө бүхэл үйл ажиллагаанд оролцдог биш. Хувийн хвшлийг дэмжих замаар тендерийн буруу тогтолцоог алхаар төр хувийн хвшлийн хуулийг боловсруулсан. Цаашид хувийн хвшлээр хийлгэж болох энэ мэт үйлчилгээг төрөөс бодлогоор дэмжиж бизнесийн зарчмаар нь хөгжүүлэх үүндээ цахим шилжилтийг ашиглахаар болгож хийлүүлж байгааг цахим хөгжил харилцаа холбооны яамнаас бидэгдлээ. Нэгэнт хувийн хвшил хийгээд байгаа зүйлийг бол бид дэмжих байдлаар явуулах юм бол жинхэнэ хэмнэлт юм. Тэгэхээр одоо чинь UbiCab бол өөрөө таксийн компани биш. Тэгтээ зөвхөн аппликейшн дамжуулаад энд нэг таксигаа машина түрээслэх гэдэг хэсэг бүлэг энд машин одоо дуудаад тэргээр үйлчлүүлэх гэдэг хэсэг байгаад энэ хоёрыг хоорд нь холбож өгч шүү дээ. Тэгэхээр өнөөдөр Airbnb гээд дэлхийд нэгч буудлагын мөртлөө одоо хамгийн их одоо буудлын цахиалга авдаг аппликейшн дэлгүүр тэргүүлж ин Uber бол өөрийн такси байхгүй мөртлөө хооронд нь холбож ийн. Тэгээ ингээд ерөөсөө холбоо эдийн засаг гэдэг бол амжилт. Тэгэхээр төр бол өөрөө сайн холбогчл байх ёстой. Ийм л бодлогыг барьжлаа ажиллаж байгаа. Өмнөх 30 жилийн баталсан төсвийн хөрөнгө оруулалтын бүтцийг нь харуул илүү зарлага талтай анхаарсан. Эхэнд нь зарлага тооцож байгаад санхүүжлэлээ баталдаг буруу жишээ авч ирсэн бол цаашаа эсрэгээрээ орлого анхаарсан эдийн засгийн өсөлтийг хангах чиглэлсэн төсөв батлна гэж засгийн газраас мэдгдсэн. Эх оны төсвийн онцлог нь эдийн засгийг тэлхээс гадна энэ мэд төвчж болох зардал, суурь арын өөрчлөх боломжтой цахим шилжилт рүү анхаарлаа хандуулахаа засгийн газраас мэдгдээд байна.